Лацтай өрөө подкаст нь маань тавтай морил. Байгуулгын зан төлөвийн судлаач Чатамбагийн Сэлэнгээ захиралтай хамтдаа ярилцъя. За эхлэв. Ready. За таны өдрийн мэдээ хүргэе. Өдрийн мэдээ хүргэе. Өнөөдрийн бидний ярилцах сэдвэр хүн болгон удирдахч байх ёстой юу гэдэг асуултыг хүргэе эхлэе гэж бодлоо. За ихэнх хүмүүсийн хувьд нийтлэг харагдж байгаа шин гэх юм бол хүн болго удирдахч байх ёстой. Одоо хүмүүсийн бодож байгаа хамгийн дээд түвшин гэж бодож байгаа нэг тийм өрөөсгөл ойлголтууд их байдаг. Тэр дундаас гүйцэтгэх төрлийн хүмүүс ямар үүрэг ролтой байдаг? Зөвхөн удирдахч гэдэг одоо тийм үүрэг, одоо тийм ажлын хамгийн дээд түвшин гэдэг зүйл байдаг юм а гэдгийг бас асуумар санагдаж байгаа. Карьерийн эцсийн түвшин юм уу? Хамгийн сайн түвшин удирдахч ерөөсөө биш. Заавал карьер эцсийн шатанд нь хүрээд удирдахч болох огт албагүй. Маш сайн тухайн мэргэжлийг хийгээд маш сайн одоо бие тааж ганцаараа ч юм уу те хоёул гурлаа ажиллаад үр дүнд маш одоо хүрсэн сайн одоо сэтгэл хангалуун ажиллаж амьдарч байгаа хүмүүс зөндөө байдаг. Тэр залуучууд ялангуяа тэгүр амбицтай гэж боддог залуучууд гэж бодох нь өрөөсгөл. А зүгээр яг удирдахч байгаад удирдахч гэдгийг утгыг ойлгодог хүмүүс өдөр болгон удирдахчигээ тэр ажилдаа дуртай, тэр ажиллаараа инжойддаг болвол тэр маш сайн. А гэхдээ удирдахч гэдэг зарим одоо хүний ойлгож байгаа шиг зөвхөн тоо үзүүл тарддаг. Эсвэл хүмүүсийг шахаж хурлах үе дээр шахаж загинчаад дараа нөгөө гүйцэтгэлч хаа байна гэдэг ингээд цаас шидэд уурлаад идэх болвол зөвхөн үр дүн хараад удирдах юм гэдэг бол өөрөө шатаах юм л нэмэр. Нөгөө босс уу лидер уу гэдэг асуулт байдаг шүү дээ тий. Тий. Тэр ялангуяа одоо улам бүр хүндрэлтний ирээдүйн дараагийн 50 жил ч юм уу Монгол улсын одоо явах замналч гисэн хэрв одоо учиргуу гадны нөлөөлөлт энэ төр одоо их хэд хүчтэй гадны дарангуйлаад орчихгүй болвол энэ замаар явна гэдэг нь тодорхой байна. Тэгэхээр зөвхөн одоо тоон үзүүлэлтийн шүтээд борлуулалтын тоонд цэвэр ашиг маржин хараад суудаг өртөө удирдлагын цаг уу юу өнгөрч гисэн. Тэр зайшгүй удирдахч хүний удирдлагын өдөр тутам хийх ёстой ажлын үргийн хүрээнд зөөлөн бүтэц. За тэрний хамгийн том орцыг бүрдүүлж байгаа хүнтэйгээ ажиллах, хүн гэдэг факторыг ойлгох, хүнд хоббирдаг тийм удирдлагын хэвшийн бүтэц улам бүр айс вэ. Тэр яг гүйцэтгэл гэж юу болж байна вэ? Тэр перформанс одоо гүйцэтгэл бид нар орчуулдаг байгаа тийм. Гүйцэтгэлийг ихсэн өндөр байлгахын тулд зайшгүй гүйцэтгэлийг гаргаж байгаа хүмүүсийн мотивацийг ойлгох хэрэгтэй болчиход байгаа юм. Тэр маш олон тохиолдолд одоо ламины хүнтэй ажилласан 32 жилийн туршлага. А яг энэ ажлыг хийсэн 22 жилийн туршлагаас харахад гүйцэтгэлийн суурь нь тухайн хүний мотивац байдаг юм лээ. Тэгэхээр өөрөлдөл нөгөө талаас нь их юм бол гүйцэтгэл тухайн хүний огт мотивац биш. Мотивацаас бүр эсрэг зүйл байх магадaltaй. Магадгүй заримдаа тухайн ажилтан байна, тухайн толгон төшөлт байгаа хүмүүс байна. Багийн хүмүүжил ч юм уу те. Өөрийн одоо хэвччихсэн зан үйлээрээ буруу зүйл хийж болохгүйгээр тэр ажилбарыг гүйцэтгээд үр дүнд хүрсэн байвал тэрний дээр байгаа хүмүүс юу ч хардаг вөхөр сайн ажилтаа гэж үргэлж дүнждэг. Тэгээд дэвшүүлээ тавьчихаар хэдэн сарын дараа бишүүлж харагдаад байдаг. Тэр мотивацаас нь зөрөөд эхлэх юм бол дараагийн албан тушаал үрд нь гарахгүй. Тэр мотивац л их далд байдаг юм. Ажилтнууд заримдаа мэдчихээд зарим хүмүүс мотивац мэдэхгүй тохиолдол байдаг. Тэр хүн болгон зөвхөн хүний ажилтны үед бол миний мотивац юу юм бэ гэдэг юм өөрөө л гарах ёстой юм байл л дээ. Хүний дотоод төр мотивац нь бол хамгийн их хөдөлгөөнтэй одоо байдаг зүйл.
Тэгээд тэгэхээр тэр маань хүний амин сүнсэн дотор оршиж идэг хамгийн одоо динамик хөдөлгөөнтэй гэдэг юм биш. Буруу сэтл буруу дадалтай гэдэг те. Тим хүн байх юм бол тэр нь мотивац нь үуч болно. Тэгээд тэр их ослтой шүү дээ те. Тэгэхээр болж өгвөл уулын болвол энэ барууны менежментэд ажиллаа сурчсан үнэлгээний систем янз бүрийн л одоо манай ч гэсэн 360 албар ингээд тогтмол авалцсан байгууллагууд бол маш олон байна. Зүгээр бусад нэмээд одоо янз бүрийн судалгаанууд авчийн те. Тэр болгоноор тэр хүмүүсийн гадна харагдаж байгаа зан төлөв гаргахаас гадна мотивац гаргаж тэрэн дээр ажилтдаг үгний холын заргуу байна л та тийм ээ. Тэр бид нар удирдлагууд бол улам бүрлэлтэй иш орох шаардлага тулгарч ийн гэсэн үг. Тэр хүнийг бол нэг талаас нь өдөөгч нь ашиглаж ажилт нь илүү одоо гээ ажилтаарч дуртай байгууллагатай ч хэрэгтэй хүн болох талаас нь гэсэн үг юм шүү дээ тийм. Яг үнэ. Яг зөвтэй тийм. Одоо ингээд миний өмнө ингээд ажиллаж исэн, дадлага хийж исэн ингээд байгууллагууд байгаа. Одоо шилхэмэл 3 компани байгаа гэхэд тэдний ингээд яг одоо ажиллаж байгаа тэр процесс нь бол ингээд сар тутмын тоот сүлд ингээд гүйтдэглэр үнэлдэг, цалингаарч тгийж тооцдог. Тэнгүүд яг тэр байгууллагад би дараа нь дахиад ажиллах тийм хүсэл сэтгэлээс хизээч өг төрж байгаагүй. Тэнгүүд яг тэр байгууллага ингээд дан тоондэр ингээд явагддаг. Одоо миний гуруулаа яг тийм. Одоо энэ сард л тэр тоонд гүйтчих юм бол миний ажил хангалттайгээд ерөө тэндээс ингээд ямар ч мэдрэгдэх мэдрэмж байхгүй, өдөөгч байхгүй. Тэгэл хамгийн дээд талд 6 сар ажиллал ер нь бол цалах тийм байлээ. Тэгэхээр энэ дэр бол ямар ч мотивац төр чиглэсэн, хүнлүү чиглэсэн, хүний нэг тийм морь машаа ажиллахыг хүсдэг компаниуд их байд юм байна гэж бодогдчихэйн. Тийм. Яг гоо том зүйлд бол цаашгүй та шаардлал та байгууллага оршин тогтнож байгаа юм чинь. Том зүйл борлуулах юм уу тэрэн дээр байгууллага оршин тогтно. Тэгтээ дан тэрэн дээр тулгуурлаа тэр шаардаад ажил хэрэгээ явуулах нь шалтан. Зөвхөн нэг тал маш өрөсгөл. Тухайн байгууллага ийм хэдэн төрлийн функцэн дээр тулгуурлаад ийм гарцыг гарганаа гэж хэр бодох юм болвол зөвхөн тоо үзүү шаардаж явханд ар уөхгүй юм багхгүй. Тэгэхээр үндсэн одоо тэр байхгүй бол болохгүй юм аа шаардаал гэхэл амь торгоогол амь тариа залгуулаа яваад байх гэсэн. Уг нь бүтэн байх юм болвол тэр үний арс мах яс чөрмөстэй бол амин сүс нь байж итэр мань явах хэрэгтэй байгаад байгаа. Тэр дан одоо борлуулалтын ч юм уу цэвэр ашигын гүйцэтгэлийн том үзүүлэлтүүд бол хиймэрийн овоо биш л дээ тийм ээ. Зайшгүй дөрөв нийлсэн. Өдөөгч сэж мотивац юу байна гэж харах юм бол дараа нь тэр хүний сэтл тулгуурласан үүрэг даалгавар өгөх. За тэр алб хилдэс нэгж за магадгүй 100 мөнтэй охин компани ерөөхдөө сэтлийг нэгтгэхэд ийшээ явна гэдэг. Тэр харгалзаж тэр хөгжүүлж ингэж явах боломжтой. Одоо гадны барууныхны боловсролын систем нь ямар вэ те? Тэгээ дээр нэмээ тийм чадварлаг болсон учраас гарч өгч байгаа. Боловсролын тогтолцооноос авсан хүмүүс тэр нэмээд компани болгон өөрхөн соёлд, өөрхөн дадал, суурилсан тулгуурсан арга барилыг тавьж эзэмшүүлдэг байхгүй юу? Тэр манайх бүр тийм ч юм байхгүй. Одоо их одоо нэг үлхэд одоо мэрэгтэн билдэж байгаа сагуулга тэмээ чанар чансаа төдийл одоо их өндөр биш байна тийм ээ. Тэгчээд ингээ бэлүүн атсан юм шиг ингээ шууд тооцоолч чаартад ажиллах нь туйлын өрөсгөл харагдаад байна. Тэгээд дээр нэмэл манай одоо хүний нөөц юм нь одоо багц суур одоо тэр хөмөргөн ямар гэлээ тийм туйлын хязгаарлагдсан шүү дээ. Тэгээд нөгөө байгаа дүүний дөрөвчдөггүй алдчихлаа гэдэг ингээд хэлдэг. Яг зарим удирдлага мэддэггүй зарим удирдлага залхуурал байх юм шиг харагдаад идэх юм л та. Ядаргаатай эсвэл энэ төр нэмж одоо зардал мөнгө төсөөлөхөд яах юм гэдэг идэх юм шүү. Тийм. Одоо энэ дэр сонссон хамгийн аимшигтай гэхэр жишээ бол үлдэх нь арга болоод үлддэг юм аа гэдэг үг. Орж ирээд ерөөсөн нөгөө нэг ажилтнаа бэлтэх биш, ажилт нь өөрөө ингэж бэлтэх гэж одоо бэлтгэх гэж ингээд бүр ингэ тэнд нь уус гэж нэлийн хичээдтэй тэгээ чадахгүй бол гараа явдаг. Нэг тийм байнгын нэг тийм оролт гаралтай байдаг үйл явц авих байдаг. Сайн дураараа сэлэм жад эргүүлээд алалцаад үлдэнэ гэдэг маань голцоо тэр хүний төдийгөөс үди хүртэл явцсан зан үйлдэн зан төлөвтөн суурлаад тулгуурлаад найдаад байр суурь олхөр тухайн хүн чинь өөртөл одоо сурсан мэдсэн юм да тааруулаад эзэмшин штэ. Тэр голдуус хөрг муу талын дарах магадaltaй зай завсар өөрт ашиглаж болох юу вэ?
тэр их л одоо өөрт одоо юм унгаж ил ажиллах магадлал өндөрл харагдаад байгаа шүү дээ. Хувь хүмүүстэй ажиллаад амьдралын томилтгээд хойлоод өмнө ярьсан тий. Тэрийг гаргуулахаар нэг хүн өөрх амьдралын одоо мишн томилтоо гарах нь нэг байгууллагаас хамаагүй хэцүү байд юм байл л дээ. Тэгэхээр байгууллага бол нэг single organ, нэг юм уу нэг одоо зүйлийг зах зээлийн онгорхой нөх нийшийг л одоо хангах гэж бүтээгдсэн хүмүүжлэгээ явуулдаг. Тэр нь чиглэсэн мишн юм уу философи нэг тодорхой байдаг. Хувь болохоор маш их олон талт харилцаанд ордог болохоор илүү их олон төрлийн олон талтай. Жишээ нь одоо нэг хүнийг одоо чамагч юм уу намай өөрт хамааралтай тэр хүмүүсийн төлөө явдаг гэж боддог харилцаа хүмүүсээ бичгээр 10 гараа авчдаг юм лээ. Ичи аав, том хүүхэд, дунд хүүхэд, ах хэрэгч, дүүэл, нэг юм өвчтэй зовлонтой байгаа хүн, нэг тэр одоо тэрний маа нэг өнчө өрөөс нэг хүүхэд байгаа. За тэр нь гадагшаа явуулцсан гэдэг ингээд ардаа тээж ингэж нуруунд дэр үүрж явдаг хүмүүс маш олон байдаг юм лээ. Тэр далд байгаа мотивац болгоныг бид нар ганцхан цалингаар амин зогоож ажил хийх юм гэдэг. Одоо уучлаарай маш их өрөөсгөл. Аимшигтай буруу хандлага. Тэр эртөө хэлсэн нэгэн цагт энэ маань нураад унана. Хоёлынгийнх нь өмнөх ясан подкастаас ойрлцоо байна. Хэрвээ нэг талаас та хүсэл эрмэлзэл мотивац дараад ах юм бол тэр мань нөгөө талаар цаавал сад тавьж гарнаа гэж бас ярьж ирсэн. Тэр нөгөө талаар тэр мань илэрч гарна л гэсэн үг л дээ. Тэр нь хүний мотивац гэдэг зүйлийг ойлгох гэж бас нэлээд том хүч зарцуулах юм байх тийм үү? Хүч зарцуулах нь хүч зарцуулах ч шаардлагатай. Гэхдээ хамгийн гол дадлага нь хүн өөр дөр ажиллах, хүн өөрөө сайн танихын төлөө явах хүн гэдэг юм сонирхолтой болвол юм өөр одоо хүний хүүхдийг хүмүүжүүлэх лайл санагдах байх л та. Тэгэхээр уг нь энэ чиглэлээр гарцсан янз бүрийн арга байл, барил, аргачлал, тестүүд бүр хитэн одоо 100 мянгаараа байна. Бидний ингээ Монголда хийдэг тест гэдэг тэтэд янз байна. Тэр маш олон арга юм ашиглаж болсон л та. Гэж жоохон ийш нь хүн хүч хаяа цаг цав гаргалаа гарах ёстой. Зүгээр яг уу 360-ын тест бол хүний гадна харагдаж байгаа зан үйлийн тест. Дотор байгаа мотивац руу чиглэсэн тэр их гарах арчилгаа дахиад олон янзын өөр тест юмнууд байдаг. Бидний гаргадаг арчилгаа тэр SQI гэдэг монголчлбол амжилттын чадруудын илтгэц зүүр гэдэг тест байгаа юм. Тэгээ тэр ингээ харахаар тэр үний дотоод динамик хөдөлгөөнүүд ингээд харагдаад эхэлдэг юм. Тэрийг хараад тухайн одоо аль бэлц эсвэл ажлын байран дээр тохирохоор одоо мөн чанар мөн байна уу? Хэрвээ мөн бөгөөд зарим талын дутуу байвал да яаж хөдөлгөх үнгээ яхаар мөн амрал байдаг юм л та. Заримдаа зөв хүн байгаад буруу жоон татцсан дадлуутай байдаг юм аа. Тэгэхээр татцсан юм өөрчлөлт яачгүй жоон заримдаа цаг хугацаа ордог юм билэ. Тэгэхээр энэ дээр л уун хүнтэй холбоотой ажилтдаг хүний нөөцийн чиглэлийн хүмүүс үнэ ажиллах тохиромжтой. За тэгээд зааш хүндэрлэхийн багаас эрх мэдл хүч дэм өхөр хүн оролцоотой байвал энэ маш дэм дөхөнтэй. Тэгээд ажилд ороход ингээд их одоо хөвчлэн хүний нөөцүүдийн ярьдаг шаардлагууд нь тухайн хүний хандлага гэдэг юм ирдэг. Тэр хандлага гэдэг зүйл нэг талаас нь мотивац гэж хэлж болох уу? Яг хоёр өөр зүйл юм болов уу? Хандлага их их тохиолдолд бид нар гадна илэрч байгаа илэрцгийг төгслээд байдаг хандлага зөв мотивац байх албагүй тэр хүмүүсийн олон жил цуглуулсан дадны цуглуулах нь бодлоо. Тэр нэг нэгээр нь байцааны хайсыг авч байгаа юм шиг яхаар магадгүй доторх байцааны голны хөвөр голтой хүн байж болно. Яг нь зөв. Гэхдээ их ерөхийн илэрцсэн хандлага гэж хүн харагдах байх. Тэр хандлага биш мотивацыг дуулчлах хэрэгтэй юм байна шүү дээ. Юу нэг заримдаа мэдчихэд заримдаа мэддэггүй. Мэдчихсэн ч гэсэн өөртөө зөвгээд суулгацсан буруу өдөгчтэй юм байдаг юм аа. Тэг юм өөр анзаардгүй юм дий. Тэр нь өөрт нь хэрэгтэй гэж бодсон болвол тухайн байгууллагын нэг хэсэг явж хагаад тэр байгууллагын үнэт зүйлс нийцэхгүй бол яагаад ч тэр хүнээс хүчин чармайл сэтгэл нь өдөгддөггүй гардаггүй юм дий. Зүрхэд хүчээр л тэгээд тэр хүний ажлыг идэх буурал тэгэл явчихдаг юм биш. За
зарим тохиолдолд өөрөө тэрийг мэддгүй ч юм байдаг юм л би өөрийгөө ойлгохгүй байгаад энэ ажилд явах гэхээр ингээд өглөө босох гэхээр ядраад энэ залах үрээд энэ өглөө болгоод ажилласаа хоцролдог болчихлоо юуных уу гэдэг юм шиг. Тэр нь сэтгэлээ хүн өөрөө л мэдчих хэстэй л даа. Уг нь бол хүний нөөцийн хүмүүс маань ч юм уу энэ сэтгэлийг өдөөгчийг тодорхойлдог нь арга барилтай байдаг юм л да. Аха. Манай тим одоо тэр ур чадвартай сэтгэл зүйч юм сэтгэл судлаач эсвэл хүний нөөц юм бол их ховрол юм байли. Тэг их амьдрал дээр. Жон туршлага бас арга барил аргачлууд хэрэг болол байдаг баг. Тэр үнэц зүйл тэрний чухал гэж боддог ин юм их одоо амьдрал дээр чухал гэж харддаг юм тэр байгууллагатай нийцэхгүй байгууллагын дээр нийцүүлж оролдохгүй л тэр хүн дэгэл одоо өөрөөр л өөр юм болохоо тэгээд явах байхгүй юм. Мусалтай. Маш их гажуудлууд гар шиг юм бит те. Тэгэл ингээл олон бичил гажуудлууд гараад микро гажуудлууд гарахар те. Тэр маань мини болч хөрн мини гажуудлууд албалцсан төвч гажуудлууд ирэхээр байгуулга ингээд доторсон динжиглүүд хэлээд эхэлдэг. Тэг хүмүүстэй 5 минут суугаад ярилцахаар ландшгүй гэдэг юм л та. Би тийм цуллаг биш. Би мах боттой байгуулга харагдаад байдаг те. Тийм. Гол нь нэг биш. Тэр тэр олон өөр төрлийн сэтгэлүүд ингээд тал тал тийш цацаагаад байх гэсэн үг л дээ. 30-60 мэлтийн үрдэг болгоод идэх юм л. Тэр байгуулгын дотоод динамик яс юм дээр болов мөн чанартай л одоо үйлдэн. Тэр нь ажилтан болгоны дотоод динамик хөдөлгөөнтэй л холбоотой. Тэр уг нь тэрийг нэгтгэж явах сэтгэл өдөөгчийн нэгтгэж ижил сүүлэх. Ижил болгох тийм үйл ажиллагаа байгуулгын баримжаа олох үгэн тэр төвшөнд нь лигдэх хэвэл л доо чиг баримжаа олгох. Ер нь ийшээ манах баримжаа та байгуулах шүү. Хэрэг одоо хоёр хүмүүс ийм одоо үнэ цэвэл баримжаа тавих нь бид хүлэн зөвшөөрөхгүй гэдэг ил тод хэлээдээ бил их одоо дэмтэл юм. Хүмүүсийг дотоод сэтлэн одоо нэгтгэхэд дөхмөх юм бил. Тэр мотивац гэдгийг яг хамгийн энгийнээр ойлгох гэх юм бол одоо өглөө 9 цагт ирэх ёстой биш. Яагаад 9 цагт ирэх ёстой гэдэг шалтгаануудыг нь ойлгох нь илүү чухал болоод байна гэсэн үг тий. Тэгээд тухайн өдөр ирээд энэ ажилбарыг би юуны төлөө гүйцэтгэхгүй гэдэг сайн мэдчих хэвэл та. Тэгэхээр том агуулгаар нарахгүй зөвхөн одоо тэр өдөр харж байгаа эвлүүлэх гэж одоо 360 төрлийн жижиг пазлаас нийлүүлээд нэг байгууллага бүтгэх юм бол би зөвхөн өөрөө нэг ширхэг пазлыг хараа яваадах юм бол аюу нөлөөлнө шүү дээ тий. Одоо байгуулгын бүтээлч нөлөөлөх байхгүй юу? Тэгэхээр ийм пазл ийм байжээч ийм үр дүнд хүрнэ гэдгийг мэдчихэл үгүй бас зүгээр. Манайх томоор харах гэж заримдаа хэлээддэг юм бас өрөөсгөлөл дөө. Тэр ийм юмд итгэдэг гэдэг тэр юмаас ажилд орохтой ажилд хэлчих юм бол бас өөртөө ч их ашигтай байхгүй юу? Миний дотоод одоо итгэл одоо өнөвчлэлийн тогтолцоо юм ээ. Танай байгуулгын ямар вэ? Би энд ажиллах хугацаанда одоо ийм итгэл өнөшлөлтөөр толгуурч ажилласан үү гэдээ асуучих юм бол өөртөнч их самар байхгүй юу? Аа. За тэгмээ одоо ажлын арга барил. Ер нь бас ингээд итгэлийн тогтолцоо нь өөртөдөө дэрхээр олон жил датцсан би өөрөө гэж бодоод байдаг. Одоо фолс гэдэг тийм заримдаа буруу хутлаа зан үйлдүүд нь бас ингээд хүмсгөөрүүлээд ирдэг юм лээ. Аа өөрчлөгдөхгүй ч юм бас байна л да. Аа. Зүгээр мөн чанар итгэлийн тогтолцоо нь ийцээд жижиг сажиг ажилбарууд нь л өрх юм болов уу тэр жижиг ажилбарууд дээр одоо ажиж болно л доо. Шийдэх юм бол заримдаа Nesquik тестэн дээр assertiveness буюу одоо итгэлтэй харилцах тэг одоо шаардаж биелүүлэх байдал нь өндөр гараад нөгөө харьцаж байгаа үний маань одоо бусдын мэдрэх чадвар туслах байдал нь өндөр гараадах юм болов уу энэ хоёр эсрэг тесрэг хоёр чанартуун ажиллаад болж тарч байгаа юм л да. Тэгэхээр магадгүй одоо сайн санаад бусдад их тусалж хандж байгаа биш тэгжээч хүлэн зөвшөөрөхийн тулд нөгөө туслах байдал өндөр гараад тач болно тийм ээ. Тэгэхээр би тэрийг одоо хараад хэр би одоо их миний assertive ур чадвар их өндөр шаардаж мөрдүүлэх байдал минийх өндөр гараад нөгөө ажилтны маань бусдын мэдрэх туслах байдал өндөр гарах юм бол тэр хүн өөргөө доош нь тавьж одоо submissive байдлаар харьцаад байна гэсэн үг. Тэгэхээр уулдаж ярилцаад магадгүй одоо чиний итгэлийн тогтолцоо нийцээд байгаа ч гэсэн илүү дүүртэй итгэлтэй юм уу мэрэгжлийн харьцаанд орохын тулд нэг юм дөрвөн төрлийн аргыг хэрэгжүүлж болно гэдэг нөгөө нэ одоо дадлагжуулж болно. Жишээлх юм бол яг одоо цаг хугацаа чи заавал одоо ажлаа тайлагнахтаа оруулж агараа.
За яг тодорхой баримттай байх хэвээр үрдүнгийн ийм арчлаар харуул, ийм ийм арга замаар тайлбарлах юм бол цаа нөгөө айцтай байгаа хүмүүс маань ийм дөрвөн аргыг ашиглах юм бол ингээд 6 сарын дараа хэмжээд үзэхээр assertive байдал нэмэгдээд ороод ирдэг. Тэр ийм assertive-ness харилцааны арга барил зөвхөн байгууллага дээр мэрэгжлийн харилцах биш, гэвэл доторх улс төр тус ихтэй хүндэй байдаг. Тэгэхээр энэ удирдахч бай, гүйцэтгэгч бай, яг хүн өөрөө өөртөө тэр тухайн ажлыг одоо өөрийгөө мотивацлах аргууд нь өөрийгөө гол нь таньж мэдгэл юм байна шүү дээ. Тэ өөрийнхөө дотоод тэр хөдөлгөөнийг л ихсэн анзаарч ах хэрэгтэй. Миний одоо сэтгэлийн одоо динамик ямар байна, хаашаа хөдлөөд вэ? Одоо гэрэл болох тач гэсэн тэр шүү дээ, тий. Зүгээр сэтгэл хөдлөлт автагдаад ингээ үнтэй суучаад 3 жилийн дараа гүнэг л биш болчлоо гэдэг. Яна. Динамик болох юм бол их одоо хармонитай байх. Одоо хоёр хүн хоорондоо суугаад их нийцтэй байх те. Одоо симбиоз гэдэг байгаа биологийн нэр том юм л да. Аа. Их одоо нийцэх ингээд үржихээр тэр одоо төрөл зүйлээ сонгох байхгүй. Тэгм бол ингээд нэг тал нь паразитлаад байгаа юм шиг мэтэр төрхөрөл нөгөө тал нь ингээд сэтгэл нь тав үрхэл доктор болол эхлэнэ л те. Аа. Шинэ заримдаг өндөр хурдтай хүн байдаг. Тэгэхээр хурдтай ажил гэдэг удирдлагын шаардлага нийцээд байгаа юм шиг болов чиг. Задлан шинжлэх аналитикл байдлын доогор гараад тахаар тэр шин одоо бодлого юм уу стратегийн гин төвшин ажиллах хөрөнгө биш үуч таарат дий. Илүү одоо борлуулалтын дээр тавьчих хөрөнгө байдаг байхгүй. Тэгэхээр мадууд дахин байршуулж болно дотроо. Эсвэл мэдрэх байдал нь их чухал аналитикл тоо баримтыг жоохон хойш нь тавьдаг. Уурын одоо менежмент мөн шүүмжил даах чадвар эсвэл одоо хит өндөр байх юм бол бусад хүмүүсийг оролцуулж ажлаа гүйцэх сонирхол өндөр байгаад идэх юм л. Тийм бол магадгүй шин заримдаа шүүмжил таах чадвар нь өндөр байгаад байгаа хүмүүс нөгөө нэг тал нь аюул тамины үхээр чихнэг хажуугар юм өнгөрөөгөө чих ингээд хэрцээтэй үед нь унтраагаад хаагас урчдаг юм бэл. Тэр хэр бараг юм ингээд яхад хэцүү урчдаг юм лээ тийм хүн. Мэдрэмжээ унтраагаас урчдаг юм. Жог аюултай юм. Тэр яг энэ гол point юу гэхэлэхгүй бол point-а ялгаж салхаа гол агуулга ялгахгүй чухал төвш ажилтур утга хамж юм гэдэг хэл. Ийм одоо тааруулж болдог жижиг пүлт чиг юм уу да тий. Тэ зарим шин чанар нэг сайн байлаа гэд одоо замын алганд шалтар юм. Одоо ашиггүй болчих юм бол тэр нэг пүлтийн хөгжмийн пүлтийн одоо саундны пүлт чиг ингээ тааруулаад төлөөд ажилуулад тах хэвэл та. А яалч хүнд бол одоо хүч цаг цав хэрэгтэй. Эн дээр төвлөрч ажиллах ажилтан бол хэрэгтэй. Тэр ингээд их цогц юм дээр л явж үтгээл бас нөгөө эргэл бүтээн хэмж байгуулгын соёл тэгэл зам төлөвийг илэрцсэн одоо энэ уулын штэ тийм ээ. Тэгэхээр нөгөөгөө таньж мэдэх айгу олон аргын тестүүд олон жил ингээд боловсруулагдаад ирсэн одоо хэмжүүрүүдээ олоод тэд нэрийг бас яг яаж ойлгох вэ гэдгээр айгу чухал. Яг аль тал нь байгаагаа аль тал нь их байна. Тэр нь яг эргэгээд яг үр дүн дэрн яг бид нэр яг юу ч хатаад юу мэдчих юу чадахгүй байгаа гэдгээ олж харах. Тим зүйл яг саний сайлбраас аюулсаа ойлгох шиг боллоо. Жишээ нь магадгүй намайг нэг ажилбар дээр сайн гүйцэтгэл өндөртэй байна гэдэг дараагийн ажилбар руу шилжүүлсэн байлаа гэж тий. Тэр нь сайн гэгээд 5 жилийн дараа дахиад төвшүүлсэн байлаа гэж үнтий. Тэр миний дотоод динамик юм уу энэ дотоод итгэлийн тогтолцооноос өөр бид нар ажилбар хийгээд эхлэх юм бол хүс үсэг удирдлагын шаардлагад нийцгээд би ингээл нөгөө түгэн ярддаг дүр давах дүр орох гэдэг юм руу ороод эхлэх байхгүй юу. Тэгэхээр юм бас нөгөө хийх зориг давтах нь өөрөө маш лимит зүйл. Тэр заримдаа хийх зориг яриад ахс би ч юм болгоомжлоод байгаа. Бас тэг зоригчлахгүй байгаа цолуучдаг ялгууя. Тэр итгэлийн тогтолцоо юм уу төрөний дотроо боддог үнэт зүйл мадгүй одоо шашин тийм ээ өнөө заримдаа хилдэггүй санаан заваад тэр шашин нь эсвэл одоо би байгальд одоо авсан миний дуудлага гэж зарим юм яриад дуудлага миний томилгоо бол энэгээ ботсон юм хамгийн динамик зүйл байхгүй юу. Тэр динамизм ил байгуулгын компани тулгуур тэр итгэлийн ингэж итгэдэг гэдэг тогтолцоотой л үг нийцүүл бол хамгийн сайн. Тэр юм хөтөлбөрүүд явж ин гэхдээ цөөхөл байгаа харагдаад байгаа байгууллагуудаар. А баруунд бол ажилтнуудаас юм ажилд орохт нь кредо гэж шаарддаг юм билэ. Одоо миний би юм итгэдэг гэдэг юм кредо. Тэгэхээр ингээд
тухайн байгууллагын одоо хүний нөөцхөн асуудаг. Тэр таны кредо чинь догма юм уу? Одоо хөдөлшгүй итгэл бишрэл юм уу эсвэл гээд өөрчлөгдөж болохоор одоо энэ догма та яриад байна уу гэд. Тэр хэрвээ одоо өөрчлөгдөж болноо гэх юм бол тэр байгууллага нь итгэлийн тогтолцоон дээр нэгжилж одоо нийцж байгаа эсхийн программер шалгаж үзээ. Тэгээд дараа нь хандлага ур чадварын тестүүд авдаг юм биш. Манай ч гэсэн үнийх боломжтой л та. Хийж байгаа байгууллагад би одоо их маш айтайхан утсан юм, маш одоо их хөөрх юм дунд хэмжээний компаниуд бол байна. Тэгт их одоо ховрол байна. Олон хийгдсэн бол одоо манай энэ корпорат ертөнцийн бизнесийн байгууллагуудад өөрчлөлт хийхтэй л тай. Тэр зорилго бол маш лимитэд үнцлүүлсэн тогтолцоо бол тэр томилтын мэдрэмж нь маш динамик, их удаа урт хугацааны хамаагүй л өгөөчтэй байж болохоор тэмцүүлдэгээр тэр маань тэрэн дээр тухайн өдөөлт сэтлэн байгаа учраас тэрэн дээр сөвжил гүцэтгэл гардаг учраас энэ маш чухлаа гэж ингэж эцсэнд үгүй жилье да. Ойлгомжтой ярьчихсан болов уу? Ойлгомжтой ярьсан баха. Тэгэхээр бас эндээс бас нэг дүгнэлт нь альбан тушаал гэдэг зүйл нэг хамаагүй чи хэр ажилдаа мотивац ихтэй ажиллаж байна уу гэдгийг л хамгийн чухал зүйл гэдгийг ойлгох хэрэгтэй юм байна гэж ойлголоо. Тийм одоо сэтл өдөөлт мотивацтай ажиллана гэдэг нь өдөр болгол учиргүй алгаа ташаал энийгэл баяр хөөртэй ажиллах гэсэн үг л огт биш юм байлээ. Тэгэхээр энэ амьдралын мөн чанар зоригчсан заавал хаппи байх гэдэг гад жаргалтай байх ч юм биш. Тэр илүү ч явдаг биш юм шиг. А joy гэдэг үл өөр хамгийн одоо нийцтэй баг. Тэр хоёулаа бас ярьж исэн. Joy гэж үгэн дотор хэдэн хөвчглийн бас бүр процентлц юу гэдэг юм блэ. Зовлон гэдэг үг одоо самт явж яадаг аа гэх тээ. Тэр зовлон одоо жаргал ээлж явж яаж өнгийг үр дүн төрдөг. Амьдрал угаасаа одоо ийм мэлэн хойлог ийм зүйл. Шинэ хүн нас барах юм бол оршуулах гэдэг юм өөрөө одоо маш том меланколиа тийм одоо баясаад байх зүйл байна. Амьдрал нэг хэсэг. Тэгтээ юм бол мөнгө хөрвүүлжлэхгүй. Нэг захтанжаа газар майчихгүй байсан ч гэсэн маргааш энэ харилдаг. Тэр маргааш баярлах өдөр юм. Одоо тэр давах тухайн сэтгэл нь өдөөлт нь юу ах төрч хул. Тэр өдөр болгоно уу? Өдөр даад манлалаа тайх чадахгүй хүн болгоны өдөөгч нь өөр. Их сайн мэрэгчлэн насан турштай joyful гэдэгтэй. Одоо боломжийн одоо сэтгэл хангалуун амтарч хүмүүс байдаг. Бас түрүүлсэнчлээ нэг хүний ард маш олон холбоонууд байдаг. Хамгийн багтаа 10, тарвас дээшээ маш олон холбоо байдаг гэсэн. Тийм, тийм билээ. Тийм, яг өнөөдөр бас ингээд яг ажилдаа ингээд мотиваттай, бас тийм joyful байж чадчихвал тэр нас нөлөөлж байгаа тэр ойр орчин хүмүүстэй бас ирэх нөлөө авчирвах боломжтой болж эхэлж байгаа нэгээр энэ байгууллагууд ажилтна ойлгох ажилтнаа татах тэр өдөөгч мотивац нэг гэдэг бол амар чухал зүйл юм байна гэдэг ойлгож авлаа. Тийм. Яг энэ л дээр уг нь сэтгэл зүйч мэрэгчлээ биш юм билээ. Тэгээд терапистаар ажиллаж байгаа. Тэгээд компани бизнесийн чиглэлд рүү энэ л тарус юм хийдэг Фридрик гэх хүн байт юм билээ л дээ. Тэр хүнээс бас авсан уншсан зүйлүүд бас нэлээд бас сайн хөндөгдөж ярьлаа. Фридрик Чэнг гэдэг. Илүү бас аац хүний юу тос зарим юм нойрхан байж магадгүй. Соёл сэтгэлгээнээс өөр. За үгээр бидний энэ хүн ярилцлага маань өндөрлөж байна. За танд энэ хүн мэдлэг яваалцсанд маш их баярлалаа. Бидний ярилцлагыг хүлээвж сонссон танд баярлалаа. Бидэнтэй холбоотой санал хүсэлт сэтгэгдлээ нээлттэй хуваалцаарай.